За улсын хурлын сонгуультай холбогдуулан цагийн үр төлбөр сонгогчдын боловсрол сэдвээр цуврал сурвалжлагаа бэлтгэн үзүүлж байгаа лээ. Өнөөдөр сонгуулийн сурталчилгааны явцад хориглох зүйл сэдвийн хүрээнд дараах сурвалжлагыг бэлтгэлээ. Сонгуулийг шударга хуулийн дагуу зохион байгуулахад сонгогчдын оролцоо хамгийн чухал. Тухайлбал сонгуулийн жил эхэлснээр санал авах өдөр дуустал, нам эвсэл нэр дэвшигчид иргэдэд бэлэн мөнгө өгөх, эд зүйлс тараах, эд зүйлс хөнгөлөлтөө үнээр авах эрх, нийтийг хамарсан биеийн тамирын уралдаан тэмцээн, баяр наадам, цайллаг, урлагийн тоглолт хийхийг хориглосон байдаг. Үүнээс гадна сонгогчдыг гадаа дотоодод аялуулах, амралт совилт совилуулахыг хуулиар хориглосон байдаг. Сонгогчид одоо сонгуулийн сурчлагын үеэр ингээд одоо явж байгаа хууль бус сурчлага. Өөрөөр хэлбэл хуульд заасан арга хэлбэрээс өөрөөр сурчлага явуулсан байх юм бол. За хоёрдугаарт бэлэн мөнгө эдсгэл тарааж байгаа тохиолдолд үт юм уу тийм ээ. Ийм тохиолдол бас цагдаа багт мэдгэдэж байна. Сүүлийн үед бас нэлээд гараад байна. Иргэдийн хувийн мэдээллийг суглуулах ийм орлогууд бас нэлээд гарч ингээд иргэд олноро манад хандж байна. Тэр энэ тохиолдол бас цагдаа багт мэдгэдэх хэрэгтэй. За зөрчлийн хуулиар сонгуулийн улсын хурлын сонгуулийн тухай хуулийг зөрчсөн тохиолдолд бүрт янз янзын одоо хэмжээний янз янз гэж байгаа. Өөрөлдвөл иргэнд бол нэг 1001-ээс 100001 хүртэл хэмжээний одоо 100001-ээс тэнцэх хэмжээнд төргөөр зорох. А хуулийн этгээдийг 40000-аас 200001 хүртэл тий нэгчлэл тэнцэх хэмжээнд төргөөр зорох гэдэг хэвчлэн ингээд тухайн үйлдэл харилсан үйлдэл ажиллагаа явуулсан тохиолдолд ногдуулах хариуцлага нь янз янз тогтоогдсон байж байгаа. Мөн нэр дэвшигчид сонгогчдод ирээдүйд эд бараа өгөх, гэрээ байгуулах, хилцэл хийх, хувьцаа өгөх, ажлын байранд зуучлах, сонгуульд оролцохоос татгалзахыг санал болгохыг хориглосон байдаг. Түүнчлэн хэвлэл мэдээллийн хэрэгсэл, цахим орчин, аль нэг оператор ашиглан улс төрийн чансаа тогтоох зорилго бүхий шалгаруулалт, санал асуулга зохион байгуулахыг хориглосон байдаг. Нөгөө талаас сонгуулийн хууль тогтоомжид саналаа өгөх гэж байгаа сонгогчдод тодорхой зүйлсийг хориглосон байдаг. Тухайлбал одоо санал авах байранд гаднаас санлын утас авч орох, эсвэл одоо санал авах байрнаас санлын утас авч гарах тухайн хэсэг дээр бас одоо санал өгөхгүй гэдгээ мэдсээр байж өгхийг оролдох, түүнчлэн бас саналын хуудсан дээр хийж байгаа тэмдэглэгээ бусдад харуулах, саналаа яаж тэмдэглэж байгаа талаар одоо бичлэг хийх, тэрийг одоо бусдад түгээх, за түүнчлэн аливаа нэг устрын нам эсвэл нэр дэвшчид саналаа өгөхөөр эсвэл өгөхгүй байхаар амлах, үүнийхээ хариуд бас эд бараа шаардахыг бас сонгогчдод бол хориглосон байдаг. Сонгуулийн хууль тогтоомжийг хэрэгжүүлэх, хэрэгжилтэнд хяналт тавих, зөрчил гаргахаас урьдчилан сэргийлэх чиглэлтэй олон байгууллага байна. Тухайлбал иргэд сонгуулийн хороодын үйл ажиллагаа гаргасан шийдвэртэй холбоотой асуудлыг сонгуулийн ерхий ороонд, сонгогчдын нэрийн чагсаалттай холбоотой асуудлыг улсын бүртгэлийн ерхий газар, хуулиар хориглосон үйлдэл үйл ажиллагаа явуулсан бол цагдаагийн байгууллага, за зурчлагын талаар хууль бус үйлдэл гаргасан бол харилцан холбооны зохицуулахороо шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөөх газар, мэржлийн хяналтын газарт мэддэх боломжтой юм аа.